бурхны сэтгэл яавал дадал тус ордог гэхээр нэг зүйлийг дахин дахин хийх, дахин дахин санах. Тэгэх юм бол хүн бидний сэтгэл дадал суучдаг. Зөв дадлыг сэтгэлийг амраа моглолттой болох, амьдралыг гоё болох энэ зөв дадлыг яаж суулгах юм бэ хэ? Жишээлбэл ганц өөрийгөө биш тэ. Бусдыг бодох. Энэ дадлыг суулгах гэж бодъё л да. Тэнгүүд л эхлээд бид нэр ганц өөрийгөө бодох. Өөрөөсөө илүү бусдад санаа тавих тэ. Энэ хоёрыг ялгааг ойлгох хэрэгтэй. Ганц өөрийгөө бодох юм бол өөрт ямар асуудал тулгарч ийн, бэрхшээл тулгарч ийн, яг бодит байдлаа цохилдож ийн. Бодит байдлаа цохилдож ийн гэдэг нь чухал асуудал. Яг тэгэхээр бодит байдал дээр хүн бүхэн амар амгалан хүсэж байгаа. Хүн бүхэн ажиглалтаа байх хүсэж байгаа. Энэ чинь бодит байдал шүү дээ. Гэтэл хүн бүхэн амар амгалахыг хүсэж байхад би ганцаарх нь амар амгалантай байна. Бус нь хамаагүй гэдэг. Жишээлбэл яг энэ сэтгэл дээр энэ яг зөв сэтгэл мөн үү биш үү? Ганц өөрийгөө бодоод байгаа энэ сэтгэл зөв сэтгэл мөн үү биш үү? Бодит байдалтайгаа тулгах гэсэн үг. Бодит байдал дээр хүн бүхэн амар амгалан хүсэж байна. Би ганцаарх нь амар амгалан хүсэн бус нь яавал яг гэдэг ингэж бодох юм бол энэ бодит байдалтай цохилдохгүй. Тэгэхээр энэ бодит байдалтай цохилдохгүй учраас энэ сэтгэл яг үхэр буруу сэтгэл. Зовлонтой сэтгэл. Тэгэхээр энэ сэтгэлийг арилгахын тулд яаж нэхэр бодит байдлыг хүн бүхэн амар амгалан хүсдэг гэдгийг ухаарах хэрэгтэй, ойлгох хэрэгтэй, хүлэмжшүүлэх хэрэгтэй. Ганц өөрийгөө бодоод байгаа сэтгэлийг яг үхэр буруу гэдгийг ухаарат. Бусад ч гэсэн амар амгалан, яг надтай ажилтан амар амгалан хүсэж ийн гэдгийг одоо ухаарат. Тэгээд энэ ухаарсан ухаалаг сэтгэлдээ дахин мартахгүй, дахин санах гэсэн үг. Өөрөө босоодолтой төвөгдөг юм. Бүх хүмүүс яг надтай ажилтан амар амгалан хүсдэг ч юм уу. Энийг дахин сэтгэлдээ санаад ингээд яг үхэр өдөрт 1 сан, 2 сан, 3 сан ингээд явах хэрэг бидний сэтгэлд зөв дадал сууж эхэлдэг. Дадал сууж эхэлдэг. Тэгэхээр нөгөө нэг амьдралыг төвөгтэй болоод байгаа сэтгэл маань явах хэрэг хүчин сулраад амьдралыг амар амгалантай болох сэтгэл маань шинээр үүсээд төлчөөд ингээд дадаад ингээд явах хэрэг хүний сэтгэл зөв дадал суудаг.